За нийслэлийн хот төгчлөлтийн газараа бодисны 2 хоногийн нөөцтэй байгаа бол давсны нөөц нь үндсэндээ дууссан байна. За тус газрын хувьд 186 орчим километр замыг хариуцсан давс болон бодисыг цацдаг байна. За бид Динжэ мянгад байрлах нийслэлийн хот төгчлөлтийн газрын давс болон бодис хадгалдаг агуулгад бол ирсэн байна. За 10 дугаар сараас хойш өнөөдрийн хүртэл нийтдээ 9 удаагийн бол цас орсон. За ер нь бол хот төгчлөлтийн газраас бол өнгөрсөн оны үлдэгдэл болох 2077 тонн бодис олоод 485 тонн давсны үлдэгдэлтэй байсан. За энэ урд ондоос үлдсэн эдгээр давс бодисоо бол цацаад бол дууссан. За ингээд энэ жил давс бодисны нэвтрүүлэг тоотоор тендер бол зарлагдсан. 12 дугаар сарын 18-нд гэхэд 66 тонн буюу 1 вагон давс бол Оросын холбооны улсаас бол орж ирсэн. За энэ орж ирсэн давс бодисыг бол цацаад бол дуусчихсан. За өнөөдрийн байдлаар бол ерөнхийдөө давсны үлдэгдэл яг агуулах дээр бол дууссан. Давсны бол үлдэгдэхгүй байна гэдэг бол мэдээллийг бол өгч байна. За өчигдөр бол 12 цагийн орчим 55 одоо тонн бол давс бол орж ирсэн. За гэтээ эдгээр давсны бол бүгдийг нь бол за өчигдөр одоо шинэ 3 цагаас хойш давсцаад ингээд хэрэглээд бол дууссан. За яг одоо ингээд 12 цагийн байдлаар бид нийслэлийн хот төгчлөлтийн газрын албаны хүнээс бол тодруулж мэдээллийг авахд яг одоо энэ агуулгад бол давсны үлдэгдэлтийг буюу давсны нөөц бол байхгүй. За харин бодисоод нэг 565 тонн бодисын бол нөөцтэй байна гэдэг нь мэдээллийг өгч байна. За гэхдээ өнөөдөр үдээс хойш тийш оройхон тийшээ бол за нэмэлтээр бол 100 тонн давс орж ирэх төлөвлөгөөтэй байгаа гэсэн мэдээлэл өгсөн юм а. За тэгвэл бид нэр бол цаг ууртайгаа бол байнгын одоо ойтой ажил мэдээг ин байн авч ажилладаг 25 28-нд одоо бас өдөр шүнгүү бас үргэлжилсэн бас хэмжээний зас орно гэсэн урьдчилсан мэдээллийг өгсөн байгаа. За тийм учраас энийг харахад бол одоо манай байгаа юу маань бол бодис маань бол одоо их хэмжээний сасанд бол нэг 2 өдрийн л хэрэглээ харагдаад байгаа юм. Манай зам бас нэг онцлог нь хилээд байгаа юм. Яагаад гэвэл одоо нэг холын одоо тэр нэг машин төгжрдгүү зам байсан бол бид нэр хилээд хусаад тийм ээ засаа багасгаад тийм ээ тэгээ дээр нь бодис давсаа засах юм боломж нь бол байгаа. Гэтэл бол манай зам дээр тийх боломж байхгүй. Уралтанд нь хусах тийм боломж гар араас ингээ шивүү техникүүд ороод ирсэн тохиолдолд манайхан одоо хурдлаач яваач гэж хөвжөрж байгаа үе тэгээд хусаа зогсох тийм боломж байхгүй шүү. Давс өсөөр л хайлуулна. За нийслэлийн хот төгчлөлтийн газрын хувьд бол 185.8 км замыг бол хариуцан ажилладаг байгаа. За бусад замуудыг бол дүүргийн төгчлөлтийн газрууд бол хариуцан ажилладаг. За нийслэлийн хот төгчлөлтийн газарт бол яг миний ард харагдаж байгаа яг ийм одоо Оросын КАМАЗ үйлдвэрийн машин бол 14 ширхэг байдаг. За нэмээд 2 портер машин те. За эдгээр одоо машинуудаар бол нийслэлийн 185.5 км газарт бол давс бодисыг бол зацдаг байгаа. За миний ард харагдаж байгаа энэ машиныг хувь тухайд бол зуны удирдлага бол ингээд устгах хэлбрээр бол төвшин солиод ашигчдаг бол за өвлийн удирдлага бол төвшин солиод ингээд ийм зориултын пүнктөр тавиад за 4 тооны давс бодисыг ерөөдөө ингээд хийгээд тэгээ ингээд давс бодисыг бол зам дээр бол иймэрхүү зацсах байдлаар бол ашигладаг юм байна. 185.8 км замыг тууштай нь бид нэр бодис давсаар өдөр болгон засаад авах тийм боломж байхгүй тийм ээ. Тийм учраас бол бид нэр дугууныхаа эргэлтийг ашиглаж ингээд сүүлж засадаг. Одоо жишээлх юм бол километр зам явлаа гэхэд бид нар голдон засаа тэрийг зацсан хэмжээгээр нь тэр дугунууд одоо машинууд одоо юунд хөдөлгөөнд орж эргэлдээ тэрүүгээрээ засагдаж бусад одоо талбайгаа хайлуулж шээтэй. Ингэж явж байгаа. Технологи. Уулзуур тэгэл өксүр уруу. Тэгээ байшингийн сүудэр. Тэгээ машины яндагын усаар яндагын усныг гулгаа гарч байгаа юм дэл их засагч байгаа юм да. Шинэ 2 машин зижүүлж чадна байнгын. Тэгээ 8-аас 10 тонн бодис. Шинт гарна байнга тогтмол. За түрүүн бас ингэ том машин хотын төв хэсгээр ингэ давс болон бодис засчихсан бол за одоо энэ зарим нэг одоо энэ том машин явах боломжгүй хэсгүүд дээр хот төгчлөлтийн ажилтнуудын хувьд бол ийм ингэ хурцтэй зац одоо гар аргаар бас нэм хүмүүс одоо ингэ давсыг бол зацдаг юм байна. За ялангуяа одоо энэ машин өксөж урууддаг иймэрхүү хэсгүүд дээр ерөнхийдөө иймэрхүү байдлаар бас энэ давс бодисоо даа зацдаг юм байна. Бодис өдөр төлөвөөс хаар энэ жишээд нэг тэрэг давс цас асуу үед бол тисэхгүй шүү дээ. Гарын цас цааш. Цас араагүй үед бол багас зэрэг ордог. Тэгээ цас арсан үед бол энэ тисэхгүй. Нөө энэ ч нөө нар зэрэг багас зэрэг. Тийм бол яндагийн ус гоож гүлгөө голгаа их үсдэг. Тийм бол бодис их ордог хөхгүй. Манайхад бодисын төлөвөөс найг явдаг хөхгүй. Бодис айгүй хариу орно. А зөв одоо ингээд нэг намар гараагүй үед бол ингээ гайгүй ингээ нэг юм өдөрт нэг 3 цачаар яахчгүй.
нийслэл хот очилтын газар маань бол одоо тодорхой бодис засах юм онцгой цэгүүд гэдэг багхгүй. Тэрэн дээр одоо ийм бодис хийдэг юм бодисны нөөцнөөс аваа байршуулад эндээсээ тодорхой нөхцөлд нөгөө зам дээр авчиж тэр цэг дээр авчиж бодис цацдаг байгаа. Одоо манай бригадын хувьд бол одоо дунд гол дээр байрлуулсан юм бодисны нөөцнөөс аваа байна. А энэс одоо тодорхой нөхцөлд өдөрт 3 удаагийн татамжтайгаар тэр одоо өгсөр газар дээр авч цацж байгаа. Яагаад тэр онцлог нь гэхээр машин зарч хөдөлгөө ихтэй. Тэгээ машины яндангийн нөгөө нэг гүлөө маш одоо ус тэрний гүлөө ихээр үүсдэг учраас ингээд машинууд гарах боломжгүй болчиход байдаг. А тэн дээр заавалж гар аргаар энэ бодисаа авчиж ингээд тодорхой нөхцөлд яг тэр цэг дээр цацдаг аа. Нийслэлийн хэмжээнд орон нутгийн өмчд болон хувийн хэвшлийн 18 аж ахуй нэгж байгуулгын 971 үйлчлэгч 78 машин техниктэйгээр 13.2 сая метр талбай цэвэрлэгээ үйлчилгээ хариуцсан ажилтга. Үүнээс Улаанбаатар хотын захирчийн ажлын алба 7.8 сая метр талбай буюу хотын төв замын цэвэрлэгээ үйлчилгээг хариуцсан өксүр, уруу замд үүссэн гулгай арилгах зорилгоор өдөрт тундажаар 10-30 тонн давс бодис цацсан ажиллаж байна.